За за үзэгчтэй ороод үзээд авах ээлжид сонголтыг та бүгэндээ бүрдүүлэхээр бүхэн өргөний зэрэг шоп дээр үйлчилсэн байна. За тэгэхээр тун утахгүй цагаан сар байна болох гэж байна. Тэгэхээр цагаан сараар мэдээж хэрэг манай арт иргэд байна. Хороом өмсөх юм их сонирхолтой байдгаа. Тэгэхээр зэрэг шоп дээр жинхэнэ одоо зүвэлтийн үед одоо үйлдвэрлэгдсэн одоо 1990-ад оноос өмнө үйлдвэрлэгдсэн одоо арьс шир одоо бүх зүйл нь ойдл мойдл бүх зүйл нь хамгийн сайн ориг жинхэнэ хороон бол одоо цэрэг шоп дээр байд юм байна. За тэгээд арьсмаар юм бол одоо өргөн сонголттой. Одоо тэгээд 30 эдээс 40 эдэн арьсмаар хүртэл одоо бүхий сонголтоор байгаа юм байна. Тэгэхээр зөвхөн цэрэг армийн гэлтгүү бас анд явах аялал явах сонирхолтой хоббитой хүмүүс болоод бас цэргийн хувцсан сонирхолтой байгаа хүмүүс ч гэсэн бас анхаарлаа нааш нандуулаарэ гэж хэлмээр байна. Хүүшээ энэ одоо яатсан гутал вэ? За үзэгчдэд илүү дэлгэрэнгүй танилцуулах гэдэг бас цөлийн шарыг ингээд зодлоо харуулах гэдэл байна л да. За тэгэхээр цөлийн шарын маань уулна гэхэд дотроо заяа. Нэг давхар шир дотор нь чийг тусгаарлагч. Тэгээд дахиад шир. Тэгээд за бас дээрэс нь уулны зузаан музааныг бол өөстө харж авах тийм байна. Үнэхээр гайхалтай. За дээрэс нь тэгээ юу гэдгийг гадных нь бол тэр чигтээ одоо ингээд арьс байж байгаа чишээ те. Ингээд байж байна. За дээрэс нь цэрэг шопт маань өвлийн болоод зуны гих мэдчлээ одоо юм хоёр янзын цөлийн шар байж байна л та. Өвлийн цөлийн шар гэдэг маань болохоор гадных нь тэр чигтээ одоо ингээд цул арьс те. Ерөөсө битүү арьс байж байгаа. За тэгээ дээрэс нь улан доороо болохоор 360 градус гэсэн тэмдэглэгээ бас байж байгаа. Тэр нь болохоор одоо дэлхийн ямар ч өнцөг булмурт ямар ч хүүтнийг төсвөрлөх чадвартай гэдгийг бас энд илтгэж байдаг юм аа гэж байна. За дээрэс нь үнхээр оригинал одоо цэвэр арьсан тэр цөлийн шарыг бол ерөөсөө гэрээ нөхцөл дугаалгын машиндаа хийгээд угаачихад маш хурдан хатдаг. Дээрэс нь ерөөсөө чанараа алдахгүй юм хэтчлэн маш олон давуу тал байдаг юм байна. За дээрэс нь бас цэрэг шопод маань жинхэнэ оригинал цөлийн шарыг та эндээс ирж авахаас гаднаас арай үн хямд дуурай мал бүтээгдэхүүнээс ч гэсэндээ бас сонгох бүрэн боломжтой. Зүгээр л сонголт бол таны гарт байна. За цөлийн шар маань зөвхөн шар өнгөтэй биш те хар өнгөтэй яг юм сонголт байдаг юм байна. Яг цөлийн шар шиг ер нь бол хийгдсэн одоо хийцэн гэх юм бол те харин зүгээр өнгөөр ялгаатай бас юм сонголт гэж байна. За мөн одоо та бүхэн сайн бий дуулгасан одоо жинхэнэ зөвлөлтийн үеийн орс оригинал хороомоос гадна одоо яг энэ хуучин тийм ээ ийм чанар сайтай жинхэнэ арьсан одоо яалу бакал бакал бол одоо цэрэг шоп төр худалдаалагдсан юм байна. За мөн одоо брезентэн ийм төрүүтэй жирийн бакал хүртэл одоо энэ цэрэг шопод бол арьсмаар сонголт бол тийм маш олноор байдаг юм байна. Одоо маш олон төрлийн жижиг хэрэглүүд байгаа. Малгайл гэх нэрээс тэ янз янзаараа байдаг юм байна. Энд дохорж ирээд анх удаа харж байгаа малгайнууд ч янз янзаараа л байж. За энийг юу гэж бодож байна? За энэ бол ерөөсөө ор. За ерөөсөө ийм жижигхэн хайрсанд багтчихдаг. Жинхэнэ одоо Америк цэргийн оригинал орыг бол одоо цэрэг шоп маань оруулж ирж худалдаалт юм байна. За энэ дээр бол ерөөсөө 2-3 ир хүн гараа дээр нь бараг акпат ирсэн ч нурхааргүй юм бүх бот хийгдсэн ор гэдэг юм байна. А Пош усаас оруулж ирсэн ийм одоо сайхан чанартай ийм мишок гоо яг цэргийн даун дотроо хийж байгаа. Ерөөсөө чигмиг татахгүй. Ийм сайн чанарын одоо мишокуудыг бол төрөл бүрээр нь оруулж ирдэг. За энэ маань болохоор нөгөө Жапа цагаан гэж одоо тийм ээ ерөөсөө жинхэнэ даун одоо даахгүй хайхгүй чиг татахгүй ерөөсөө ийм сайхан дотор увцыг бол одоо сар шинийн бэлэг болгож 150 мянгаас дээш худалдан авалт хийсэн хүмүүстээ ингээд цагаан сарын бэлэг болгож өгч байгаа юм байна шүү. За тэгэхээр цэрэг шопоос та бүхэн өвөл зүүний хослолыг одоо өнгөний өргөн сонголтоор худалдаах боломжтой байна. За тэгээд жишээлх юм бол одоо Казахстан ирээн, Орос ирээн, тийм ээ, дижитал ирээн, за ногоон ирээн гэх мэтлэн одоо төрөл бүрээрээ байна. Тэгээд үстэй үсгүүгээр бас онцлог байна. Одоо жишээлх юмний одоо манай дархан нэхийн одоо үстэй сайхан ийм өвөл зүүний хослол байна, тийм ээ. Ингээд салгагчдык зунч өмсч болно. Цэргийн албаа агчид болоод аялын цэрэг армийн хувьд сонирхдаг нийт үзэгчдэд зориулсан цэрэг шопыг танилцууллаа. За хаягийг та бүхэндээ дуулгая. Бүхэн өргөний зүүн талын Пледин касны хажууд байдаг цэрэг шопоор та бүхний үйлчлэлхийг урьж байна.